FX толилуулж байна. 206 зорчигч амиа алдсан байна. Шалтгаан нь тодорхойгүй. Дөрвөн хүн амьд гарсан. Шалтгаан нь бас тодорхойгүй. Режиссерийн баримтыг шалгаж үзэхэд системийн алдаа гарсан байна. Эмгэг судлалын төвд одоо хамаагүй болсон. Эмгэг судлалын төв нэг нь би. Нисэх буудлыг хаасны дараа ачааны тэргийг би гадагш нь гаргачихсан юм. Хүсэлтийг биелүүлбэл багавтар мөнгө өгнө гэсэн юм. Газар дор хонгилд харсан. Маш том. Нисэх буудлын эргэн тойрныг хаа. Ойлголоо. Тэр нэг явуул гэж байна шүү. Чамд дахиад нэг хоног амьдрах боломж олгоё. Өдөржингөө сураггүй. За Кан байна. Манай найзтай хамт байгаа. Энд байх аюултай. Ойлгомжтой. Хүмүүсийг гадагш явуулчхаад энд дураараа үзэх гэж байгаа юм биз дээ. Тэрний зөв, хотоос аль болох хурдан гарч явах хэрэгтэй. Найзын маань гомдоовол чиний зүрхийг суулна гэж мэдээрэй. Энэ одоо юу вэ? Юу юм бэ? Доктор, та авс олсон уу? Одоо оройтойгүй. Авсыг гүүрээр гаргаж болохгүй. Аава. Аава. Би дараад байна. Тахал.